Орхон аймгийн бүтээн байгуулалт 2023 нээлттэй хаалганы удирдлагыг 6-р сарын 23-ны өдрийн 10-аас 17 цагийн хооронд амрын талбайд зохион байгуулна. Энэхүү нээлттэй хаалганы удирдлагаар Орхон аймагт улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэж буй 128 ажлын барилга, барилга засвар, цахилгаан хангамж, гэрэлтүүлэг, камержуулалт, инженерийн шугам сүлжээ, авт зам, авт зогсоол, явган хүний зам, жиших гудамж тогтчилт, амралт чөлөө цагийн талбай зэрэг бүтээн байгуулалтын ажлуудыг танилцуулна. Зохион байгуулагч Орхон аймгийн засаг даргын тамгын газар, хотын захиргаачийн алба, газрын харилцаа, барилга хот байгуулалтын газар, хот байгуулалт барилга захиалагчийн алба, орон нутгийн өмчит аж ахуйн тооцоотой үйлдвэрийн газар. Иргэд та бүхнийг амрын талбайд хүрэлцэн ирэхийг урьж байна.